anything you say can and will be used against you when you, when... Fuck this shit! Өнөөдөр би та бүхэнд Scanner Darkly гэх киног тайлбарлах болно. Тун ойрын ирээдүйд Америк харт амхин живж, мас сурулга бодистой хийж буй дайнда ялагдаж эхэлнэ. Донтолтын өндөр эрсдэлтэй Substance D гэх хууль бус мас сурулга бодис Америк даяар алдаршиж хэргэлдэггүй хүн бараг байхгүй болжээ. Хүн амын 20% нь энэ харт амхинд донтсон байна. Энэхүү мас сурулга бодисыг цинхэр өнгийн цэцгээс гаргаж авдаг бөгөөд засгийн газраас энэхүү мас суруулах бодистой тэмцгийн тулд сүүлчийн аргаа хэрэглэнэ. Ингэснээр засгийн газраас маш олон тооны мэдээлэгч буюу тагнуул болон нууц агентуудыг бүрэн камерчсан тоног төхөөрөмжөөр хангаж ажилуулдаг байна. Мөн ажилтнуудын аюулгүй байдлыг хангах үүднээс нано секунд тутамд царай төрх хувцс хүйсэн солигдсон харагддаг хувцаар хүртэл хангажээ. Манай гол дүр болох Боб нууц агент бөгөөд хар тамхийг нийлүүлж буй их суруулжийг мөрдөг ажээ. Тэрээр гэртээ Эрни болон Джеймс хоёртой хамт амьдрын. Тэдний гэр Калифорнид ядуусын хоролд байдаг ажээ. Гурван ээрэ гуруулаа хар тамхинд хүчтэй тунцсан бөгөөд өдөр бүр мас суруулах бодисоо хэрэглээд бибидээ цэцэрсэн урт тэрэг өрнүүлж өдрийг өнгөрөөнө. Боб ажил дээр Фред гих нууц нэрээр ажиллах бөгөөд мөн л бусдын адил царай төрх нь тогтмол өөрчлөгдөх хувцсыг өмсөх ажээ. Бобийн даргаыг Хэнк гэх бөгөөд Хэнк түүнийг хар тамхинд дондогчийн түрээр бусад хар тамхид дондогчтой ярилцаж нийлүүлэгч этгээдүүдийг олохыг тушаасан юм. Боб эхлээд нууц агентийн ажлаа хийж байсан ч сүүлдээ Substance D гэх мас суруулах бодисд өөрийн мэдлгүй донтов. Үүнээс болж Боб бодит байдал зүгт хоёроо ялга харгу болж хоёрдмал зан характертай болон үргэлж айдас давтах шинж тэмдэг илэрч эхэлгэн дээр. Боб хар тамхины дилер Донагийн хэмхтээтэй танилцаж, түүнээс их хэмжээний хар тамхи авна гэж өргөдөх бөгөөд, үүний цаад шалтгаан нь Донад бөөнөр нийлүүлэгчийг Боб барьж авах санаа үрлэж байсан дуршин. Гэвч Боб Донад татагдаж, хайр дурлалын асуудалтай болоод явчихлаа. Ингэснээр Донаг гэртээ авчирч, найз нартайгаж танилцуулав. Боб Донагаас ханган нийлүүлэгчийн талаар асуухад, Дона хариулахаас татгалзаж, хувийн харилцаагаач зогсоох санал тавив. Харин хамтран амьдардаг найзууд нь Боб Доно хоёрын харилцаад явц үгэж дүгнэлээ. Джеймс удалгүй хуучны найз Substance D-ийн галзуу тунтагч Фрэктэй уулзна. Тэд Донад кокаин өгч, Бобийн талаарх санаа бодлыг нь эргүүлэн Донагаас хямд үнээр Substance D авах төлөвлөгөө боловсруулжээ. Харин энэ үеэр Бобийн дарга Хэнк Бобийн гэрт болж үйл явдлыг сайтар анхаарал тавин ажиллахыг шаардлаа. Хэнк Бобийн гэрт байгаа хүмүүсийн нэг нь Боб буюу нууц нэр нь Фред гэдгийг мэдгүйловч яг хэн гэдгийг нь мэдэхгүй гэж хэлв. Мөн Фредийг Боб дээр илүү анхаарч сайтар ажиглан мөрдгийг тушаалаа. Үүнтэй зэрэгцээд Бобийн гэрт байгаа хүмүүс бүгдээрээ параноид буюу хий айдас давтаж эхлэхэн дээр тэд гэрээсээ жагнах төхөөрөмж олсон тул цагдаа нар тэднийг мөрдөж байна гэх айдаст битүү автлаа. Хий айдас нь бүр next level-тэй хүрч Боб хүртэл найз нарынхаа хамт шоронд явахгүй гэж бодож эхлэхэн дээр. Учир нь Боб хар тамхи хэтрүүлэн хэрглэсээр тархины үйл ажиллагаанд тоглож өөрийгөө нууц агент гэдгээч үе үе мартдаг болоод байв. Гэтэл Джеймсийн хий айдас бүр хэрээс итерч цагдааруу залган Доно болон Бобиг террорист байгуулгын гишүүд гэж мэдгдлээ. Джеймсийг цагдаагийн хэлтэст авчран мэдүүлэг авахд Боб үл танигдах хувцастайгаа орж уулзлаа. Гэвч Джеймс Бобиг өөрт нь ховлож байгаагаа даанч мэдсэнгүй. Боб Substance D-г хэтэрхий хэрглэж байсан тул түүний баруун зүүн тархины хоорондын холбоост асуудал гарлаа. Үүнээс болж Боб хүлээж авсан мэдээлэл алиг нь бодит, алиг нь хийсвэрэ гэдгээ үй үй ойлгохгүй тэнэгэлцэж эхлэх ажээ. Үр дүнд нь Боб цагдаа болон донтогч хоёрын дүрд орж ажиллаж чадхааргүй нөхцөл байдал үүсчихлээ. Үүнийг нь анзаарсан дарга Хэнк Боб буюу нууц агент Фредд хар тамхины хэрэглээг хязгаарлан эрүүлжиж ажиллаа үргэлжлүүлэхийг шаардан эс бүгөөс ажиллаас нь халах болгоо анхааруулв. Джеймс цагдаа нарт Дона Боб хоёрыг террорист гэж мэдээлсний дагуу Хэнк мэдээллийг шуурхаан нэгтэлж үзээд худал мэдээлэл болохыг ойлгов. Ингээд Хэнк Джеймсийг худал мэдээлэл тараасан гэх үндэслэлээр баривчллаа.
Үүний дараа Хэнк Фредтэй уулзаж, Фредийн жинхэнэ нэр нь Боб гэдгийг мэдсэн болохоо хэлв. Үүнийг сонссон Боб цочролд орж гайхширч уцарлаа. Хэнк мөрдлийн гол зорилго нь Джеймсийг тагнаж баривчлах байсан бөгөөд Бобыг баривчлах буруутгах ямар ч шалтгаан байхгүй гэж хэллээ. Учир нь цагдаа нар Джеймсийг Substance-ийн нийлүүлэгчтэй холбоотой гэсэн мэдээлэл аваад байсан гэж. Харин Джеймс өгөөшийг өмхөж худал мэдээлэл өгөн анхаарлыг өрөөсөө холдуулах гэж оролдсон гэж Хэнк тайлбарлав. Боб Хэнкийн ярьсан зүйлсийг ойлгох гэж оролдон эргэлзэж байхад Хэнк Дона руу залгаж Бобыг ирж авахыг хүслээ. Дона Бобыг ирж амгах цаа New Path гэх нэртэй хард амхын донтогсны эмлэгт хүргэж өгөв. Бобыг офисоос гарч өмөц Хэнк хувцсны өрөө рүү орж үл танигдуулах хувцаа тайлтал Хэнкийн жинхэнэ төрхөнд гарханд ир. Хэнк үнэндээ Дона байжээ. Эмлэгт ирсэн Боб хордлох тайлах эмчилгээний сууж шаналж байлаа. Хордлогон тайлагдмагц Бобыг эмнэлгийнхэн сэтгэл засах эмчилгээнд оруулав. Хар тамхин донцны улмаас Бобын тархины үйл ажиллагаа саажжээ. Эсвэл хугацааны дараа Дона цагдаагийн ажилтан Одритэй ярилцсан сух бөгөөд тэд хар тамхины нийлүүлэгч нь New Path эмлэг гэдгийг олж мэдсэн гэхэж. Тиймээс Дона Бобыг хар тамхин донтуулан New Path эмлэгт хэвтүүлсэн бөгөөд Бобын тархины багч гэсэн хэсэг нь эрүүл бол New Path эмлэг хар тамхиг ургуулж нийлүүлж буй талаар ямар нэгэн нотлох баримт Бобыг олж ирнэ гэж Дона итгэж байв. Киноны сүүл хэсэгт Боб New Path эмнэлгийн тариалангийн талбайд ажиллахаар ирэх бөгөөд энэ нь эмчилгээний нэг хэсэг ажээ. Substance D-д донтогчтой цэнхэр цэцгийг харж чаддгүй батал Бобын тархины бага хэсэг нь эргүүлчин ажиллаж цэнхэр цэцгийг хармагцаа найз нараа ирэхээр үүгээр дайлна гэж өөртөө шивнээд цэцгийг таслан халааслаа. Scanner Darkly-гийн энэ кино нь Keanu Reeves-ийн тогсон кинонуудаас хамгийн underrated кино юм. Уг киног Interpolated Rotoscoping-ийн аргаар animation болгосон бөгөөд уг арга нь яадаг вэ гэвэл эхлээд энгийн кино камераар зураг авалттай хийгээд дараа нь тоон технологиор frame бүрийг vector цөөрэсэн програмаар давхарлан хөдөлгөдөг. Уламжлалт Rotoscoping-ийн аргыг киноны салбарт 1915 оноос ашигласаар ирсэн бөгөөд хамгийн алдартай жишээнүүдийг та яг одоо харж байна. Энэ аргаар Tron, Star Wars-ийн сэлэм, Lord of the Rings-ийн Gollum-ыг хүртэл бүтээжээ. Харин энэ аргыг найруулагч Scanner Darkly кинонд ашиглахдаа зүудний ертөнцийн мэд сэтгэл төрүүлгүйгээр ашиглаж чаджээ. Кинонд гарах үйл явдлыг тус киноны найруулагч Richard Linklater өөрийн амьдралаас сэтгэлэн бичсэн бөгөөд тэрээр эхнэрээ талигаачуулснаас хойш хар тамгичны амьдралаар хэсэг амьдарч байжээ. Тэрээр гэр оронгүй үл таних хар тамгичтыг гэртээ оргнуулан хамт амьдрдэг байсан учраас тэр бүх хэцүү амьдралынхаа дурсамжаар энэхүү киноны зохиолыг бичсэн ажээ. Эцэст нь хэлгээд халуун зууны хурц нарнаас сулонгосын Стефен Кристиан брендийн нарны шилээр амгаалхыг тань зөвлөж байна. iPlus, Barcode Mall-ийн 2 давхар. Midnight Sug болон Creek Me Sug-ийн үзэгчдэд 10% хямдралтай. Like and subscribe for more Creek Me. Thanks.